Өглөөний мэнд манайхаа би ингээ бэлгээ яаж барих учраа бүр олохгүй байна. Тэгээ дээрээс нь даахгүй байна. Зөрөг орчлонд хөрөг нийлж учирсан насны нандин хань минь ээ. Зөнгөөрөө бодолд гэгээ татуулж ирсэн зүрхний минь нандин хань минь юм шүү. Заяа тавилан минь тэгшлэх гэж ирсэн хайр минь юм шүү чи минь. Замбууланд ижилсэх гэж наддаан заяасан хань минь юм шүү. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг дэвшүүлье. За тэгээ бүгдээ хамт орж мэндчилгээг нь уламжлая. Амар олон хүүхд хараад байна. Сайн байна уу? За танд ийм гоё мэндчилгээ ирсэн их чи. Хоёлаа жоохон ийшлээ зогсож. За өстө цэвэр дүүрэн бэлэг гэдэг л энэ ахтай чи би бүр өстө дааж ядаад энэхүү гоё цэцгийн баглаг зөвхөн танд зориулаад мэндчилгээ илгээж байгаа хүмүүс маань өгсөн. За би хүндтэй энэ гоё жаазыг Баярлалаа ямар гоё. хайртай шүү гэд хоёлаа. За тэгээ мөн бидний дэж ийм гоё амттан танд. За юун түрүү нэмсрэгчтэй төрсөн өдөр нь болж байгаа юм байна өнөөдөр. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгээд ийм их бэлгийг хэн явуулчваа. Харин одоо мэдэхгүй. Мэдээж манах нандин өгүүлэг шүлэг мэндчилгээ гэд пэйжээс явж байгаа их чи. За. Ингээ гоё бэлэг тэгээ мөн ингээд ийм захидлыг дамжуулдаг байгаа. За тэгээд хэн явуулсныг хоёул эндээс уншиж мэдээ за. За чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн бачигтай захиа байна. Хайртай нэм сүрэндээ чамдаа төрсөн өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр бол чиний минь наддаа ирсэн, ээж аавдаа ирсэн хамгийн нандин өдөр. Өнөөдрийг зөвхөн өөрийнхөө төлөө инээж баярлаж өнгөрүүлээрэ. Хайртай нь баяр сайхан хөөхөн охин аз жаргал нараас нь энэхүү гоё бэлгийг танд бэлгээж байгаа. Хөөрхөн би баярлалаа. Зөрөг орчлонд хөрөг нийлж учирсан насны нандин хань минь ээ. Зөнгөөрөө бодолд гэгээ татуулж ирсэн зүрхний минь нандин хань минь ээ. Заяа тавиланг минь тэгшлэх гэж ирсэн хайр минь. Замбууланд ижилсэх гэж надтай ирсэн хань минь ээ. Хайранд минь дэлбэлэх цэцэг юм шүү чи минь. Хажууд минь түших тулга минь юм шүү чи. Амьдын хорвоод чамтайгаа жаргаж амьдрнаа хайрна гэд уурлуулж гомдоож исэн бол хайрыгаа уучлаарай. Тэгээ чамдаа маш их хайртай. Охин бид хоёрынхоо амин юм шүү гэж тань дамжуулсан. Тэгээ тань баяр сайхан мэдээж охин аз жаргал нараас нь 2025 оны 10 сарын 30-нд гэсэн энэхүү гоё захиад байна гэж. За баярлалаа. Тийм дээр ингээд за тэгээд та мэдээж хайртай таньдаа зориулаад гоё охиндоо зориулаад гоё сэтгэлийн үгээ манай бидэд дамжуулах гэж. Охин хань хоёрдоо маш их баярлалаа. Үнэхээр дүнтэй байлаа. Миний өстө бодсонгүй маш их баярлалаа. Тэг өнөөдөр За, их маш их зөвхөн таны өдөр. Өнөөдөр та гоё баярлаж ажлынхантайгаа гэр бүлтэйгээ сайхан тэмдэглээрэй за. За баярлалаа.